гэсэн ажралтай та өөрсдийн гэсэн асуудалтай. Тэдгээр гэр бүлийн ажралтын нэгтгэн харьцуулж болохгүй лээ. Үзэгч тантай хамт Монгол улсын ерхий сайдаас танашаан хүсэлсэн эдгээр айлууд бидэнд хамгийн сайхан тусламж үлдээсэн. Цаашдаа тантай хамт олон гэр бүл томж ажралтыг нь хуваалцах болно. Таны ажралтыг нь хуваалцаж асуудлыг нь нэмгэж танаад хоньё. Та
Хүүхдээс хэлээ. Хүүхдээс. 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 Х
зугтар юм гарч ирэв. Хоцор зугтар юм гарч ирэв ахын дээ. Гүгэлтэй. Гүгэлтэй үзэж байна уу? А за за за. Би минь гай байна. Гайгүй зүгээр шүү дээ ахын дээ. За за за. Өдөрлөгийн машин зовцсон. Өдөрлөгийн машин хүүхдүүд болооч юм уу? Гайгүй байна. Энэ бүхэн гайгүй байна. Би дагуул би дагуул энэ гэж авч ийн юм. Гайгүй байна. За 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 гайгүй л яах вэ? Тэр одоо түрүүнд хэж юм бэ? Өмсөхийн бас тусдаг гэж байна. Аав ээж хоёр нь ямар шалтгаан байгаад чинь хүүхдүүд удамшаад цусны хорт тогтцоо болчихж байгаа. За, ерөнхийдөө та тухайн гэр бүлийн удамд нь нэг юм ч юм уу тий, овоо ч юм уу нэг ч юм уу цусны хорт дотор нь өвчлөжсэн тохиолдолд өвчлөл одоо хадар тусаа магадлалыг өндөр гэдэг. Яг л тухайн гэрний одоо мутац гэдэг өвчлөлт мэн одоо өвчлөл аран л да. За, тэгээд энэ болохоор даамгаас болон одоо нөгөөдөөр утасч болдог. Аач яг нэг мөртлөө хүүхдэн тусч байгаа бол аач яг нэг нэгэн гейм байсан ч ажиллах юм тийм байна гэж бодсон юм байна да. Ийм зүйл зүйл. Аймаас нэг бүгдээр багш тусч та өөрөөр хүүхдүүд хийж байгаа. Үйлс их байж байгаа юм шиг. За энэ болохоор энэ хэд төлбөртэй үүн гэдэг нь байна. Тийм төлбөртэй үүн. Энэ төлбөртэй үүн. Энэ конфликт цаана. За ингээд хайлын юм дээр байна. За хэдэн мэдчих юм. Тэр одоо баримт 7 мэдчихээ. За за за. За хэнд би сайн уу? Сайн. Хэдэн мэдчих юм чи? Ашаа. Одоо нашаа харахгүй юм. Часаа зэрэг болох юм. Хамгийн ахын дээр ахаа харахтай. Харахгүй юм. За чадахгүй байгаа ахаа. За. Энэ гайгүй юм. Гайгүй одоохонд гайгүй болсон байгаа. Тэр нь бас нэг их хэд хэвчихсэн юм шүү дээ. Хоёр ч одоо хоёр ч протокол дуусаад явж байгаа. Яг хаасаа ажиллаж байгаа юм шиг байна. Ача. Яг сайн өдрөө олсон чинь яг сайн юм. Яг нэг бүгд гайс юм шиг байна. Гайгүй болохоор би протокол тав. Гайгүй болохоор юу? Хичээлээ ингээд тэгэхээр чиний хүүхдүүд чигээ заасан тийм л үедээ л хүн байхгүй байна гэхдээ тэгэл байнга тариулдаг бол тэр хэцүү зүйл. Олон хүнээ шалтгаан байдаг гэж нэг шалтгааны жишээ юу яг одоо тэр нь тогтоосон юм. За ерөөс тогтоохгүй юм шүү дээ. Чи гэдэг юм асуулж чинь гэх юм агаарын бохирдлоос олж чинь гэх юм энэ бензин колонкууд хамгийн гол нь их ойрхон байдаг. Тэрнээс бас их болдог л хэлдэг юм байна. Бензин колонкууд чинь 7-8 төрлийн бодис дэшиг агаар тууршуулж байдаг юм. Тэгээд тэрнээс бас Монголд одоо хаасаа юу л гадна гэтэн гээд байшингийн хагаад нь гарахд л яг хааж байгаа юм. Тийм байдаг уу тийм үү? Тийм. Тэгээд Монголд уншлагын чадвар жоох муу байгаа даа шүү дээ. Энэ хэд бол одоо чинь шалтгаан тогтоож шаардлагатай байхгүй эхлээд яг удамжтын шалтгаантай байна. Айлс олдмол байнууд нь тогтоож хэрэгтэй. Тэрнээс хамаарал авч байгаа. Амжилттай тагтаа насруулах хэрэгтэй гэдэг юм билээ. Тэгэхээр болохоор болдгоо. Эмчлэрийн ур чадварт байгаа мөн эсвэл эмчлэрийн хэрэглэх тэр зэмс бод том төхөөрөмжтэй байгаа мөн. Баг том төхөөрөмж юм. Багж том төхөөрөмж байх шаардлагатай юм шиг нэг судалгааны баг гэж байх шаардлагатай. Яг нь эзэмшлийн баг гэдэг нь энэ бол эзэмшлийн хүрээлэн гэж байдаг. Гэтэ тэн дээр яг молекул биологи эзэмшлэл хийдэг юм байна. Яг тийм. Одоо жишээлбэл энэ хүмүүс зориулсан одоо ийм тариф дундаа гаднаас оруулж ирж байгаа юм. Тэгэхэд дээр үед Монголд үйлдвэрлэлтэй байсан одоо хүмүүс гаргаж авдаг янз бүрийн одоо хөрөнд хийх ёстой тийм юмнууд дээр үед Монголд хийдэг байсан гэсэн. Одоо тэрийг нь бас эмнэлгийн хаацсан тийм биохимийн хүрээлэнгийн ажилтгүй яг тэрнийг хийх болцсон гэх чинь дандаа орцоос ч юм уу германаас ч юм уу олж чинь юм тэр одоо Чарльз энэ тэр бол гайгүй юм олдоод байх болцсон. Олдсон гайгүй юм тийм шүү дээ айгүй юм тийм хүмүүс чинь энэ тариа ихэд одоо чинь түүний хөр протокол ингээл хийж юм чинь яг хөө нэг юм яг хөө гэхдээ ер нь гэлийн протокол гэдэг нь хэд том л хэрэгтэй. Тэгэхээр тэр нь нэг юм. Тэгээд хүүхдтэй байдлаас болоод хэдэн сар хэд хоног ч амар өртөн шүү дээ. Хүүхдийн нэг юм байдал нэг хэм тарай хэ тэрнээс өвдөл ийлгэн өөрчлөгдөн толгой тарих нь өвдөн тэгэл тэр бол нэг чинь нэг тарай хэрэгжилчлээ. Гэхдээ ээж нээж байгаа сайхан байна сайхан байна. За за. Бид ч байдлаас сэтгэлээр хүүхдтэйгээ дэргэд унах хэрэг байхгүй шүү дээ. Тэгэх юм. Тийм. Өдрөл явах болт. За зэ зэ зэ. Би ингэж юм яа. Энэ болохоор нэг төлбөртэй байна юм байна. За зэ зэ. Энэ байлтай. Энэ юм хараа гэдэг болохоор ерөөсөө хүн болгоно танихгүй. Монгол хаяа дэрдэг.
сонгоны мэдээлэл юу? Рокнгийн тэнцвэрт шинэ нэлээ. Сонгоны мэдээлэл Рокны театрын зүгт шинэ дэлгүүрээ нээлээ. Манайд 2012 оны Итали зүгрийн танцын зэрэглэлийн шинэ давлагарлаа. Шинэ дэлгүүрийн нээлтэндээ зориулсан 10-30% хямдрлыг зарлаж байна. Та хаан хас хадгалж үнхний 100% хийсэнээр хөдөлгөн авах боломжтой. Сонгоны мэдээлэл Рокны театрын зүгт. Би олон айлт хонсон. Хүмүүс надаас заримдаа айлт хонход хэцүү байдгүй гэж асуухад нь энэ нь миний ажил шүү дээ гэж хариулдаг. Харин энэ л миний гэр. Би 5 сая төгрөг төлөөд төв зам дагав, гараштай, үйлчлэгний төвтэй өөрөнгөсөн орон сууцтай болсон. Хараа, манай баригч чинь Японд мэргэжсэн инженерүүд барьсан байлээ шүү дээ. Залуухан амьдралдаа жаахан зоригтой, тооцоотой амтгад гэр бүлийн төвтэй орчин бүрдүүлж чадна. Өөрийнхөө гэр бүл төсдөг хамгийн сайн сайхан зүйлийг танай гэр бүл төсж байна. Одоо манай дээр ч хайрч. Сайн байна уу? Алуу алтан төр танай тонны. Юуны Сонгоны мэдээлэл юу? Рокны театрын зүгт шинэ дэлгүүрээ нээлээ. Сонгоны мэдээлэл Рокны театрын зүгт шинэ дэлгүүрээ нээлээ. Манайд 2012 оны Итали зүгрийн танцын зэрэглэлийн шинэ давлагарлаа. Шинэ дэлгүүрийн нээлтэндээ зориулсан 10-30% хямдрлыг зарлаж байна. Та хаан хас хадгалж үнхний 100% хийсэнээр хөдөлгөн авах боломжтой. Сонгоны мэдээлэл Рокны театрын зүгт. Бидний аз жаргалтай амьдралд эрүүл хүмүүс хамгаас чухал. Үндэсний үйлдвэрлэгч Бамбуш компани. Өөрсдөө бүр шинэ амт. Би олон айлт хонсон. Хүмүүс надаас заримдаа айлт хонход хэцүү байдгүй гэж асуухад нь энэ нь миний ажил шүү дээ гэж хариулдаг. Харин энэ л миний гэр. Би 5 сая төгрөг төлөөд төв зам дагав, гараштай, үйлчлэгний төвтэй өөрөнгөсөн орон сууцтай болсон. Хараа, манай баригч чинь Японд мэргэжсэн инженерүүд барьсан байлээ шүү дээ. Залуухан амьдралдаа жаахан зоригтой, тооцоотой амтгад гэр бүлийн төвтэй орчин бүрдүүлж чадна. Өөрийнхөө гэр бүл төсдөг хамгийн сайн сайхан зүйлийг танай гэр бүл төсж байна. Одоо манай дээр ч хайрч. Сайн байна уу? Алуу алтан төр танай тонны. Юуны Сонгоны мэдээлэл юу? Рокны театрын зүгт шинэ дэлгүүрээ нээлээ. Сонгоны мэдээлэл Рокны театрын зүгт шинэ дэлгүүрээ нээлээ. Манайд 2012 оны Итали зүгрийн танцын зэрэглэлийн шинэ давлагарлаа. Шинэ дэлгүүрийн нээлтэндээ зориулсан 10-30% хямдрлыг зарлаж байна. Та хаан хас хадгалж үнхний 100% хийсэнээр хөдөлгөн авах боломжтой. Сонгоны мэдээлэл Рокны театрын зүгт. Би олон айлт хонсон. Хүмүүс надаас заримдаа айлт хонход хэцүү байдгүй гэж асуухад нь энэ нь миний ажил шүү дээ гэж хариулдаг. Харин энэ л миний гэр. Би 5 сая төгрөг төлөөд төв зам дагав, гараштай, үйлчлэгний төвтэй өөрөнгөсөн орон сууцтай болсон. Хараа, манай баригч чинь Японд мэргэжсэн инженерүүд барьсан байлээ шүү дээ. Залуухан амьдралдаа жаахан зоригтой, тооцоотой амтгад гэр бүлийн төвтэй орчин бүрдүүлж чадна. Өөрийнхөө гэр бүл төсдөг хамгийн сайн сайхан зүйл танай гэр бүл төсж байна. Одоо манай дээр ч хайрч. Сайн байна уу? Алуу алтан төр танай тонны. Юуны танай кананда. Одоо өрөөнд хідэн хүүхд хөвчихөж байгаа. Сайн байна. 15 хүүхдтэй. 15 хүүхдтэй. Ям зүрлээ зарим өдөр 23, зарим өдөр 15 янз. Тухайн өдөр ингэдэг хүүхдийн тэнийх удаадгүй. Тэгвэл нөгөө дотроос хүүхд биенээс халдвар авч юм уу? Бас янз дөр ханиа том хүүхд хүндэрчих гээд учраас өвчний эмчилгээ хийгээл гаргачихсан. Энэ юу гэх юм бэ та? Хуучин бол нэг халдварыг халдвар туссан тохиолдолд зэрэг 100% насардаг байсан. Одоо дэмжлэгийн чанар нь арай сайн. Монгол дээ. Тий. Одоо дэмжлэгийн стабил тэгэл шууд 100% насардаг гэсэн үг тий. Одоо бол 50%. Германы бүртгэл эмчилгээ хийснээр хойш эмчилгээний үр дүн бол 50%. Өөрөөр бол 2 өвчтний нэг нь л насардаг байлаа. Тэгэхээр тэр ч юм уу эмчилгээний том дэвшлэл тий. За одоо юу гэдэг за би зүгээр л хөгийн өвчин ярьж л тань өвчний ажил ихтэй. За ханаа түрүүд халуураад энэ ханаа гэж мөдөө гэдээ очлоод өөрсдөө мэдчихэе. Тэнгүүд анги юм очиж. Чи хүүхдэд за хүүхдэд яриа л да. Хүүхд анх яаж ингэж хэлвэл энэ нэрээ бас усны харт өдрөөж магадгүй юм байна гэд өлсөн сэргийлээ шинжилгээ өгөх бай. Тэгээд анхны чинь онш тий юу байдгүй юм. Хүүхд хамгийн түрүүд цус багдал тэгээ биеэр цусны гуралтууд гарах хамар амнаас ус гоожох хүүхд доктор гуйх халуурах
тийм шинжлэх хамгийн түрүүнд бол илэр. Тэгээд энэхүү 5 6 дугаар ангийн хүүхдүүд бол хавар юм уу тий их хурдан ядардаг л болчихдог юм шиг үү тий. Энэ сүлдтэй ядрал. Ядрал. Тийм юм уу. Ер нь бол шинж тэмдэг цус багтал. Цус багталттай хөвч ер нь гэдэг хевтэн сүлдтэйд кичээлээ гүйцэхгүй ер нь гэдэг аль болохоор нэг гэртээ байх тийм ээ ер нь гэдэг хүүхэд нэг хандаж байхгүй цонхгүй цагаал хэлдэг байхгүй. Хөөе чинь юм хэлсэн юм л юм шүү. Зүгээр л би нэг хаасан үстдэг. За ингэ дэглээ. Гүш. Гүш. Хирэтэй чам даа. За ингэ гүш интэстэй. Тагтай. Гурван жил хэлж байна. Би яа гэж би нэг. Тэр би тань гэж. Аа. Жилийн өмнө өмчлөгдсөн. Одоо чинь хэлээ юм гэж. Сайхан болсон. Долоо. Тэд орж хэвтэй. Сайхан болсон. Хүнтэй л гарчих. Магаш сэх. Аа. Үнэн. Яаж нь баг. Гадар байж байгаа. Тэгээ гайг болж байгаа. Гайг болж байгаа. Ашиг ямар. За. Ийм шиг өдрөөд чинь. Маш гараад одоо юу их вэ? Гэртээ очиод. Тоглоё. Тоглоно. Юусе өөдсөн үдэн шүү дээ. Юусе өөрийн инглиш төдөө нэр ямар ойлгох юм бэ tie? Ойлгоч юм баахгүй. Хаа нэг яа юу тоглох юм чи? Би тоглоомаар тоглоно. За, гэртээ ямар тоглоом ба? Google-тэй байх. А Google-тэй нэг дий. Анука. Анука гэдэг нэр өгсөн юм чи Google-тэй те? Хм за. Анука санжин уу? Санжи. Анука ч санжаа болов? Санжаага. Санжаага. Хаа санжаага. Зэ. За энэ хөгтлөө 3 жил хэвчэж байгаа. 3 жил хэвчэж байгаа те. За. Энэ гайгүй ахын дүү. Так. Энэ дий жоо. Смиац. Смиац. Анаа нэг тест хийж чи. Энэ дий нэг. Так. Гэнэстэ. Анукултай. Анука. А за. Тэгээд би хэвээр хийж гараад тэгээд одоо би энэ байгуу өнөөдөр сайн болж байна. Тийм. Юу ч үгүй. За хамгийн гол том бол ямар юм болох чинь. Юу ч юм бий гэх мэт чинь. Намайг өчтөг бол хурдтай болж байгаа юм шиг. Аа, тэгээд би зүгээр болж чинь кушаж чинь. Өөрөө ч болох юм. Гэсэн. Сайн мэдгүй байна уу? За, зүгээр л атана пай мөрөлтэй хацаа юу. Яг бол мөрөлтэй байх чинь. Өөрөө ч болох юм. Өөрөө ч болох юм ямар юм таалагд гэж юм. Юу юм аа таалагдчих юм жамд. Үнч. Энэ шуулаад энэ жилдээ яах вэ? Хүүхдүүд юм чи. Тэгээ чи энэ хоёр минут биш үү? Чи бүгд би хаах гэдэг чи. Ямар хөдөл юм чи. Сэнд. Яаж тавтуулж хэлэх юм бэ? Юу гэж хэлэх вэ? Манай юм шуулаад заа юу? Чи хоёр нэгдээ тасах бай мандаг юм болох хаа би итгэ чи. За үстэй. Анукад минь дүр гэрээ заа юм гүшээ маргааш. Очоод миний өмнөөс үсэрээ заа юу анукад. Чанаггүй хань үстэ. Гүгл нэхээ. Тэнгэр. Цэнгэн. Дөрвөн хацсан дөрвөн алтан байгаа хүмүүс үсэрээ заа юу. За. За ишлээ да. Тэгээд мата. Одоо чинь ингэв ш идэг чинь тэгээд энэ өчмөл идэх боломжтой бач мэстэй шүү дээ. Эрт аншилж эрт илрүүлж чадах юм бол боломжтой. Бүрэн боломжтой. За тэгээд яг имчилгээний чанар нь сайн байх нь бас боломжтой юм лээ. Юу гэхээр солонгос юм уу тийм Америк, Япон гэх мэт орнуудын одоо статистик баримтыг харж байхад ингээд 30-60% тавиадаг. Тэр нь манай Монголоос хамаагүй байгаа хөөс тээ тийм манаас 50% гэж байгаа. Тэгэхээр тоног төхөөрөмжөнд сайжруулад имчилгээний чанар сайжруулад тэр протокол имчилгээний сайн бариад явж чадах юм бол тэгээд эрт ажиллаж чадах юм бол бүрэн имчилгээ боломжтой. Хамтар өөрөө идэхдэг өвчнөл тоо. Одоо Монголд юу гэдэг чилт ерөөхдөө хэдэн хүүхдээ өвчлж ийнэ гэж түр бас таа хэлжсэн. Тэгээд тэдний маань шин дахиад таа хэлэх хэдэн шинэ хүүхд тасанд хорог орчих жоо энэ өвчнөр болж байгаа. Ойролцоогоор нэг 10-15 хүүхдэл жилт яг энэ өвчнөөс орж байгаа. Тий. Сая гэхэд он гараад 2
хүүхэд нас орцсон байгаа. 12 сарын 25-нд энэ хүүхдүүдийн шинэ жилийг тэмдэглэжсэн. Яг энэ шинэ жил яг үед нэг тийм хүүхдтэй ингээд тоглолжсэн гэсэн чинь сая ирэхэд нас орцсон байна. Үнэхээр харамсалтай байна. Тэгэл зал. Эмри. Тэгээд энэ хүүхдүүдтэй чинь ч юм уу тий? Яг энэ хүмүүстэй найзлахад аюу хэцүү шүү дээ. Яг тэрийг ч найзлах ёстой шүү дээ. Найзлахад аюу хэцүү. Одоо ингээд найзллаа. За тэгээд энэ өнөөдөр найз болоод явлаа. Тэгэхээр маргааш ирэхэд нас орцсон байх боломжтой, магадлалтай. Тийм болохоор энэ хүүхд чинь сэтгэлийн бол дүүнд хандсан шүү дээ. Яг ингээд найзлах нь бол энэ бол одоо танд гэсэн сая таа байд хэлэхэд бол хэцүү юм санагдаж байгаа шүү дээ. Тийм бид өмнөөс би хоспис дээр бас дадлах хийдэг бас ойтон багта. Тийм үед найдвар хоспис дээр очиад өглөө гарахад яг энийг үлдчихсэн тийм юм ээ. Орой очиад нас орцсон байдаг гэсэн. Тийм болохоор хинэ хэцүү шүү дээ. Тэгээ энэ ч хүн энэ дастлын хэрэгтэй хамсан чухал. Тийм биз? Тийм болохоор энэ хүүхд толгонд цагаалаад дөө хүмүүс дотны найз санаж байгаа. Найз ажиллахын чухал хаа гэж би бодчих. Яг хаад энэ ч болон гिचг мөрөөд жагтай сайн хүүхд тол. Тийм байх тий. Хэрнээ бол сайхан шүү дээ. Энэ ч юм уу гэдэг чинь. Чи яагаад ч бодож байгаа юм чинь? Юу хийх юм яг гэж бодож байгаа юм шиг. Чи би чад нэг чад чи яа даа. Энэ хэд судлаачад өгсөн мөрөөд төсөн. Тэгээд ингээд би анаа хин сонгож орж ирсэн. Яагаад гэвэл элчээсээс судалгаа нийлүүлж болохгүй. Олон орнд ингээд судалгаа нэмэгд нэг амар нэмдэг. Гэтэл Монголд яг үхээр эмчилгээнийхэн дараа судалгаа нэмдэг байхгүй. Тийм болохоор жоохон хацаад байдаг яг орчин цагаас хатраад байгаа. Гэтэл сүүлийн яг судалгаа шинжилгээ рүү авах мөнгө яаж төсөлж байгаа юм бэ? Тэр нь юм сайжирч авах гэж бодож байгаа шүү. Эмч төрийн судлаач. Тийм судлаач. Одоо л үрхэд төвшөөрөөд бол энийгээ судлаад тийм шалтгаан нь юундаа байна. Тэгээд тэр имжлэг ингэж имжлүүл ийм тариа тариул ийм арилгатай тариа ийм уул болох юм байна гэдгийг судлаад байгаа юм байна шүү дээ. Энэ сүүлийн орчин хандлагаар ингэж аалда нэг хүн чиглэсэн имжлэгээ тухайн хүнд яг өчтөн зөв болсон имжлэгээ гэж тийм тавтай болсруулдаг байгаа. Одоо чинь одоо бүтэн дөрөв харамсан байдаг шүү дээ. Хүн тийм бүтэн дөрөв харамсаны бүх нүклеотид дараалсан тогтоогоод тийж яг ийм утаач яг энэ одоо гэж таазал гараад тэнгүүдээ тэр яг мутацийн эсрэг эмчилгээ хийдэг. Мутацийн аюул гин гарц өөрчлөлтөө тэр эмчилгээ нь хийдэг тийм тактик боловсруулаад байгаа. Энэ бас таасар тав дээр таны судлаач тийм гол ажил явах юм тийм тийм гол ажил. Зөө Сайрамч я дөрөвч гэж ер нь чиж хөөгөө юм чадах гэж байгаа юм шиг чинь өөрөө би энэ гэдэг тэр нэмслэгээр юм байна. Хацсан гэсэн хэрэг тэр хүнстэй хүмүүс дээр авахтай юм үстэй. Ари одоо молекулын дэчин судлаачтай холбоогоо холбоо байгуулад энэ холбооныхоо шавар хүмүүст туслах тийм сайн үсэн анги цохон байгуул хийж байгаа. Энийг хүрээнд юм хийдэг бол хүмүүст дээр туслах гэсэн яг юу хэрэгтэй юм гэдгийг харахын тулд нэг ч хондог ханд яг энэ хүмүүстэй ярилцаж ажилтай юм байгаа юм. Ер нь маш чухал. Шинэ залуучууд бол шинэ нэр өөр хандлагатай байна л да. Гэтэл цааш олон залуучууд байгаа би юм. Тэр гоо яхаа. Гэтэл хүн туслах байх өөр туслах чадахгүй олон залуучууд байгаа. Тэр залуучдыг хараад зүр юу гэж боддог вэ? За сэтгэл бэл юм туслаж олно дөө. Тэ. Аа чиний хүмүүстэй туслахын тулд чинь би өөрөө ямарч мөнгө гэж ялна шүү дээ. Тэгж хата хүмүүсээр туслаж байгаа. Энэ хүмүүсийг энэ хүмүүстэй туслаач гэж уриалаад тэгээд туслах тусламж угаа тэгэхээр ингэж жоо 2 сар амьд тоглож зохион байгуулахаар бэлтгэж байгаа. Яг энэ хүмүүстэй зориулсан. Тэр одоо цугласан хөрөнгөөр нь ингэхэд энэ хүмүүстэд бас шаардлагатай танагдхгүй юм чинь тэрэ юу гэдэг тийм. Тэрнээсээ ингэ туслах чий гэсэн бодол байгаа тавтай. Шаардлагатай юм уу гэсэн юм уу туслах хэрэгтэй. Тийм сэтгэл хөдлөл юм бол бүх юм хэн байна. Баярлалаа. За энэ хөрөнгө Манайч уу яаж гэдэг нөгөө хүүхдүүдээ нэг нэгээр ингээд чөлөө завуул гаруул орон зөрийн эргэлт гарахаар л ариутгадаг байхгүй юу? 24 цагийн ариутгаад 24 цаг болоод дахиж ариутгаад тэгээд өвчт нь авахгүй нөгөө дотроос халдвар гарчих гад тийм. Тэгээд хүүхдүүдээ ариутгаад идэх байхгүй юу? Гайд юм хийж байгаа юм байна. 32.
32 жил эхлэх хэс. Урд нь хаавра урд авч. Ерөөс л энд. Ерөөс л энд. Тэг зурвал төгсөөл энд. Чад бүгд жоо. Яг гоо. Энэ бүгд яг гоо. За, тэр чигээр нь авч цааш. Эцэг хэл. За. Адан нэмрэш. Ашаатк. За, сайхан сонсоо. Яг байна. Ихний хэллээ боллоо. Нийт шоуг нь очоо. Дэшиг яваад байна. Дэшиг өсөд байгаа мэт. Наача энэ юу их байж байна. Дэшиг яваад наача заавааш. Энэ хиттэй шиг дүү. Лагон хиттэй шиг аа чи бол. Дөрөвтэй шиг. Энэ бол редактор ясна бай. Энэ чи юу гар гоо байна. Аа. Хай л одоо би. За. Дөрөвтэй шиг болно даа. Тийм үү. Энэ чи юм шүү. Үгүй шээ айлын цохох бай. Яг энэ дисгээ цохох. Дисгээ дээ. Оо за чи төвчлээ шне. Оо цаана хорц. Дүн дүүтэр. Дүн ирж ирж байгаа штэ. Дүн ирж ирж байна уу? Хоёр удаа ирсэн. Наач. Юу болчих вэ? Үч. Мин болчих вэ? Сквал бол. Бүр болноо. Яг чи. Яг юу нөхөй бол? Сквал. Аа, хайх юм. Бүгд харсан юм уу? Бүгд харсан. За, бүгд чи яг яаж вэ? Бүгд манайдас тэгэл. Итэл. Бүгд манайдас хата чинь оруулаад нөтөлсөн шүү дээ. Ийм үү? Хин дэж чинь ямар бол гэж? Нэтгэ. Нэтгэ. Хаа дэж чинь нэтгэ. Хана гэдэг нь мэдэхгүй юм. Тэр бүр бидээ юу оруулдаг нэ? Хүүхдээ зүгээр олгодог гэсэн юм. Хүүхдээ зүгээр олгодог гэсэн юм уу? Тийм. Би яаж ч болж байгаа болж байгаа. Би хүч дээр зүгээр мөндө би зүгээр олж байгаа тийм. Үгүй яах вэ? Гэвч ихтэй одоо хүүхдүүд нэг дөрөнг жолоо босоод амжилт хүлээ. Одоо ингээд нэг юм тарах юм яах вэ? Юу хийх юм бэ? Савтэрэн дээр хайх. Энэ зэрэг авуулж үзлээ шүү дээ. Ирээс энэ Морс комбит чи ирээсөө. Тэгээм гэж хэлээ. Тэгээ тэгээд сүүлийн бүр хожим. Сэрцэн юм л дээ. Энэ Морс комбит чи юу вэ? А Скорпион гэж тийм. Чи аль нь бэ? А хайр хэдэн цаг гэж тодорхой юм шиг. Тийм. Чи аль нь? Чиний би шарам. Шарам чи дээ. А чи задаад байгаа шүү. Одоо олгол тоо. Биш үүбэ хажууд биш үүбэ үүбэ хэрэгтэй чинь юм мэдэн гэж байна гэсэн. За энэ зөөт нас. Ийм ч нэр юм. Чи болов уу? Тий. Сайн ч болсон. Ямар ч юмсаа хамгаалж бодож байгаа юм уу? Нэг энэ бахан бичээ мчи ирсэн шүү дээ. Аа зэ зэ зэ. Энэ хоёр аяга угаацсан юм байна. Ирэхэд энэ хүүхдүүд одоо чинь ямар хаал идэцэх хөөр бид нэр хаал нэх юу тавиад идэх юм байна шүү дээ. Нэх их одоо хаалн дээр хорог тавиад идэхгүй яа гэхээр халтурал оруулах хараггүй бол хоол нь ямар ч үйлч болдго юм байла. Тэгээд ямар оруулах хараггүй халтур оруулах хараггүй ямар халтур юу гэсэн үг. Одоо шинэ өндөг гэж юм тий. Одоо хям удаан удаар ятсан шүү дээ. Халтурч шүү дээ. Тийм байла. Гизэн өндөг ч хөргөл хоол байл зүгээр гэдэг юм байла. Чи гэр бүлтэй юу? Гэр бүлтэй. Хүүхдтэй. Хүүхдтэй. Хэдэн хүүхдтэй? Нэг хүүхдтэй. Одоо хүүхд нь 2 хөрөгч юм. Аваад 7 сартай. За за за. Наа уфта тэй ээжтэй гэртэйж байгаа. За тэгээд ингээд ажил хийгээд ингээд ингээд оноод байхлаар
Тэгээд ажил юм чинь яах гэж байна. Авахар яг тань чинь зүгээрээ ажилтай чинь. Тэгэхээр энэ дэр нууны сайн үлсэн санаа ингэж зүгээр сайн үлсэн чинь хон хондог болохоор манайх нь уурлаг юм уу? Дэмжиж чи. Тэр чинь бас юм чи юу? Үгүй юу? Манайх нэр банкер, банкны дэмжигч. Тэгэхээр хэдэн жил одоо амьдарч байна? Одоо баг 3 жил болж байна шүү дээ. Ингээд бол. Аа тэгээ. Аятан багтаал хамтар амьдарчсэн. Тэгэл одоо тэгэл амьдрал энэ та. Би ч нэг хоолтой амиг харьяа. Аа за. Хөдөлсөн. Хөдөлсөн. Хоолтой амигс ирээл. Хамгаахтай шүү. Одоо хоттой амьдарч байгаа шүү дээ. Ингээд бол. Тэгээ одоо хоттой үед хүн чинь үүдээ одоо ингээд аятан багтаал яг хоолны байр юм аж өөрөө юм ингээд төрөслөл байдгүй. Амаас атал дээр байдаг. Одоо суруулаа төгсчлөө. Тий, өөр ингээд өөр ингээд гэр орно. Тий. Та. Ерөнхийдөө нэг байран дэмдэртэй. Тэгээд бүр нь авч чадаагүй байна уу гэсэн. Бас жоохон бүр нь тооцоо хийж чадаагүй байгаад байгаа. Тэгвэл тэрнээс чийжээс асууж бис асуусан. Тий. Одоо ер нь чиний мөрөлдөр нь юу вэ? Одоо чинь 10 жилийн дараа чиийг би одоо суруулаа төсөд нэг жил болж байна. 10 жилийн дараа би одоо яг тийм л байх болсон баймаар байна гэж хурч байгаа юм чи юу вэ нэр? Миний гол хүсэл бол олон улсын хэмжээний эрдэмтэн томлох эрдэмтэн судлаач тэгээд Нобелийн шагнал авах Монголд шинэлтгийг энэ бол яг миний бүрийн хүн байхаас авахгүйгээр ийм болтой энэ хүсч юм өрөөж байгаа. Тэгээд яг энэ хүслийн төлөө баг байгаа шат чадар ахиад байгаа гэж бодоод байгаа шүү дээ. Ингээд судлаач болж байгаа. Эхлээд 10 жилийн төгслөө яг чиглийнхэн сургуульд орлоо. Тэгээд одоо судлаач болоод төгссөн байна. Одоо тэгээд бас хэд хэдэн хүрээлэнгүүтэй хамтарч ажиллаж байгаа гэхээр тэгээд яваа юмдаа судлаач нэг хийгээд яхад Нобелийн шагналыг авах хэрэгтэй үүтэй. Сайн хийх юм бол нээлт хийх л байна. Нээлт хийх юм чамд Нобелийн шагналыг өгөх шүү дээ. Нобелийн шагналыг л өгөх шүү дээ. Тэгэхээр зөвхөн шүү дээ. Тэгэхээр тэр чинь аваа хадрын имчилгээгээр ер нь хүсдэг шүү дээ. Хадрын имчилгээг нь төгсөөлөхыг тэгээд хамтарч аягүй хэцүү шүү дээ. Одоо чинь 13-р хурсан дээр KRS гэх нэгний 12-р хурсан дээр тэгээд тэр нь 12-р зин нүхтэд идэв. Ганцхан одоо нүхлэдэд өөрчлөлт өгөхөд нойрлцоо. Нүхлэдэд гэдэг чинь одоо тэр хоромсон код гэдэг код шүү дээ. Тий. Тэгэхээр ганцхан тийм одоо хийм одоо нэгдлээ байгаа шүү дээ. Тэр нь өөрчлөлтөд тэгэхээр нойрлцоо харт одоо. Дахиад 16-д дахиад өөр нүхлэдэд өөрчлөлт хиймэл бүдүүн гэсэн харт одоо. Гэт айгүй таа томшгүй. Тэгээд одоо нэг ганц нэг одоо мутацаас болоод хавдар үүсчихгүй бүр комплекс цогц айгүй олон одоо тэр өөрчлөлтөөс нөлөөлж ийж хавдар үүсдэг. Би олон айлт тунсан. Хүмүүс надаас заримдаа айлт тунхад хэцүү байдгүй гэж асуухад нь энэ чинь миний ажил шүү дээ гэж хариулдаг. Харин энэ бол миний гэр. Би 5 сая төгрөг төлөөд төв зам дагав, гараштай, үйлсний төвтэй өөрөнгөсөн орон сууцтай болсон. Хараа, манай баригч нь Японд мэрэгсэн инженерүүд барьсан юм байлээ шүү дээ. Залуухан амьдралдаа жаахан зоригтой, тооцоотой амтгал гэр бүлийн төвтэй орчин бүрдүүлж чадна. Өөрийнхөө гэр бүл төсдөг хамгийн сайн сайхан зүйлийг танай гэр бүлд өрчөж байна. Одоо манай дээр ч хэрэгж байна. Сайн байна уу? Алуу алтан төр танай тонны. Юуны Би олон айлт тунсан. Хүмүүс надаас заримдаа айлт унахд хэцүү байдгүй гэж асуухад нь энэ чинь миний ажил шүү дээ гэж хариулдаг. Харин энэ бол миний гэр. Би 5 сая төгрөг төлөөд төв зам дагав, гараштай, үйлсний төвтэй өөрөнгөсөн орон сууцтай болсон. Хараа, манай баригч нь Японд мэрэгсэн инженерүүд барьсан юм байлээ шүү дээ. Залуухан амьдралдаа жаахан зоригтой, тооцоотой амтгал гэр бүлийн төвтэй орчин бүрдүүлж чадна. Өөрийнхөө гэр бүл төсдөг хамгийн сайн сайхан зүйлийг танай гэр бүл өрчөж байна. Одоо манай дээр ч хэрэгж байна. Сайн байна уу? Алуу алтан төр танай тонны. Юуны танай кунда. Тэнийг ирснэ чагнал чи. За. Хатгаа байна уу? Цанцаа тайлна шүү дээ. Ирээ чи чагнал аваа би л аяг уудсан. Тэгжээс мөлдөг таа бол танд бол багцаа бол өнөө одоо байхгүй. Ярьж л гож яхан гүнзгий амжил. Тэг чи зүгээр чи бол нэг зүрхний бичлэг хийлгмээр. Зүрхний бичлэг хийлгмээр ээ. Залтаа буулгамаа. Маш их юм хөөхтүүд хитэн цаг юм босцоод юм байна. 6 цагийн тариа хийн. Тэг 6-аас эхлээд тариа гэж хэлнэ.
Тэгээд 8:07 гэхдээ ирэхэд босоод эхэлчих واخ. Босоод бүжгэн эхэлчих. 8 цагаас тасгийн хоол ирд юм байлаа. Тэгээд хоол идчихээд тэгээд өдрийн ажилд орцгоо нь цаталчих. За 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 тэгээд энэ нь чахна найз те. Би шиг унтахгүй яах. Зүр юм тэгээд тавьчих. Ирэхдээ тэгээд цогөл тэр аваар байж байгаа л. За тэгээд тэгээд. Тэгэл унт. Гэхдээ хүмүүс бас жоохон санаа зов цаадаг шүү дээ. Бас арай олж байгаа болохоор. За за за. Чи яаж ч энэ нэрэнд орж унтах юм аа? Тэгээд энэ орж байгаа юм тий. Тэгээд ер нь яг хоо энэ ч хүн чинь ер нь ямар нэгэн өвчин тий. Сэтгэлгэр ингэж ер нь идэгнэ гэж байхгүй ер нь. За жишээ нь би одоо юу гэдэг зүрх за ингэ за өөр нэг өвчтэй бай гэж бодъё. Энийг би зүгээр дээ зүгээр идэгнэ. Би зүгээр сэтгэлснараа идэгэж болох ер нь жишээ нь одоо тийм батлагдсан юм байдгүй ер нь. За батлагдсан гэж хэлэхэд бас хэцүү байх. Гэхдээ яг байдаг. Угаасаа энэ бол практик дээр байдаг байна. Би өөрөө практик юмч биш болохоор сайн мэдгэв үү. Гэхдээ байдаг байх гэж боддог. Тийм болохоор би бол хүмүүст юу гэж хэлдэг вэ гэхээр ингээд сэтгэл санаагаараа сайн байгаа сэтгэл санаа нэмдэг юм бол идэрхгүй үуч ингэж байхгүй. Тэр хавдарц идэрнэ тий гэж боддог. Тийм болохоор ингээд сэтгэл санаагаар л хүнийг гол нь дэмжих хэрэгтэй. Тэгэхээр тэр тусма өөрөө өөрөө дэмжих хэрэгтэй. Өөрөө хоорондоо сайн дэмжиж өгөх хэрэгтэй. Гол нь өвчнийг өвчин гэх талаас нь биш хөнгөн зүгээр яг хөнгөн өвчин гэж ойлгох юм бол хүнд өвчмс хөнгөн өвчин гэж ойлгох юм бол идэгэн штэ ийм ч өвчнөө хоёрын гол нь ихтгэлцэл гэдэг юм байлээ тий. Тэгээд ийм ч хүн чинь өөрөө юм хэд бол одоо нэг хүнд өвчин туслах гэж чинь угаасаа одоо илгэний цэвэрс ингээ авлаа гэж тий. Энэ 30 жилийн дараа цироз боллоо тий. Цироз илгэний хатвар л штэ. За тий илгэний хатвар юм хавдраа туслах гэхэд за энэ ч угаасаа ингээд ээ одоо нөгөө үе шатаа иштэйж үе шатаудыг мэдчихэж байгаа юм чинь. За ингээд одоо яваад би яг энэ шатанд авчих. Тэгэхээр одоо би ингээд ийм хугацаанд дараа өгнээ гэж баг гэж өөрөө мэддэг болохоор энэ чинь өөрөөсөө мэддэг болохоор сэтгэл санаа маш хурд явдаг. Тий. Гэж болдгийг бодоод байна л да. Аа маань ч гараад бол гайхгүй зүгээр ээ зүгээр. Тий. Гэвч зүгээр гэдэг нь болохгүй. Тийм ба шүү дээ. Өгч хэрэгтэй. Өрсөн шинжилгээнд өгч явах хэрэгтэй. Тий. А юмч нь нэрээ тийм байд юм ээ тий. Магадгүй л юм. Тэгээд тийм юмч нар арай өөрө хүмүүсийн өмсөлт гэж яваад байдаг болохоос өөрөө бараг үзүүлээ яваад байдаг нь би яаг хардаггүй шүү дээ. Олж хардаггүй. Тэгэхээр юмч нараас тэр талдаа жоохон өөртөө бас юу гэдэг үзүүлж байдаг гоо. Сүлгэрч шив шиг юм тий. Тэгээд яг энэ үчин тусгаар яг нэрээ югдээ өөрийн өвчин туслах гэхэд за одоо яг энэ шигтэн дээрж байгаа. Тий. Аа энэ ингэж үдчих болохоор ядаа яг тэндээж байгаа гэдэг мэдлэг төсөөлөд байгаа шүү дээ. Аа хамгийнхаа оюутны бас өвчин гэж ядсан шүү дээ. Хамгийнхаа оюутны өвчин. Тэр яадаг гэхээр за ингээд за нэг одоо нэг хичээл арлаа. Тэр тухайн шийдэнд үдэ бүгдний хэллээ гэхэд бүх шийдэнд үдэ өөрт нь илэрч байгаа санагдаад тэгээд нөө нэг одоо хамгийнхаа оюутны тийм өвчнээс үүдэг аах. Тэр чинь өөрөө тийм одоо тийм бид шүү дээ. Тэгсэн надад хүртэл тал одоо тахилж байсан л да. Одоо бактериологийн лабораторид одоо энэ тал дээр халдварлах аюултай гэвчихсэн байх юм бол арийн ажи ингээд талгааж өгдөг шиг датарч мого болох шиг тийм зүгээр спецсаар хэвчээ тийм үүдэг тэр амгийнхаа үедний одоо өртөн гэж ядсан л да. За тэгвэл энийг энд өрхөд гээд гарыг да. За тэр өрөвч байгаа тийм. Нэг ч бас яваад хэрэггүй юм шиг байна. Гадны хүн ч бас. Ханд нэг энэ тасгууд нэг ороод яваад ач хэрэггүй тийм бай тээ. За за. Тийм байна л яхав яаж яж болно. Би юм байна. За за за. За зүгээр гэж яваад үзье тээ. За тэгээ за. судлаач
төвшин жаргал гэдэг энэ залуутай тааралдаад эхнийлгсэн цусны дасагт, цусны эмгийн дасагт хөрж ирчээд байж байна. Энд хонжийн төвшин жаргалын хувьд төсөлмөрөлтөд бас өөр охинтой, өөр их охин шиг эдгээр өр хүүхдийг бас эрүүлэх байгаасаа гэсэндээ бас илүү өвчин цааштай Ашрасаа гэсэндээ өөрийнхөө чадах чинээгээрээ судалгаа хийж байгаа энэ чигээрээ цаашаа ирээдүйд зүтгэж Нобелийн шагнал авахыг хүссэн ийм нэгэн ирээдүйтэй хайртай залуу байна. Миний эхнийхээсд хорвоо дээр олон хүүхдүүд ээж аваагаа баярлуулан ирж байгаа. Нэг болно. Харин нэг болно. Эмнэлгийн жижиг хөмрөөнд олон хүүхдүүд өөрийнхөө бяцхан хатаажил төвчээрээ энэ хүнд өвчтэй бас тэмцэлдэн байна. Зүгээр л хэлэхдээ эдгээр хүүхдүүд төвшин жаргалыг хэлснээр эдгээр хүүхдүүдтэй хүмүүстэй ерөөхдөө найзлахад аюу хүнд яагаад гэвэл хизээч өмөрсөн байж магадгүй гэж тийм хизээч болохгүй хаа гэж би бодож байна. Энэ дасагт нэг ч өвчтөн алга байна. Энэ дасагт ийм өвчтэй хүүхдүүд битэн нэрээсэй гэж би хүсэж байна. Гэхдээ битэн нэрээсэй гэснээр биш. Оншлуулаад бас эртхэн оншлоод өвчнөө бидрээс эртхэн мэдвэл бас ийм өвчин идэгдэг өвчин. Тийм болохоор оншоо эртхэн үзүүлээд хөндөлгүйгээр энэ норм дээр ирэлгүйгээр хүүхдүүдийн ирээдүйн гэрэлгээтэй байгаасаа гэж бодож байна. Нэг газар ирчээд би юунд онтохтой ядаж ижүүр юмчтай очиж нойрын өрөхгүй буухалаад ажилд нь бас төв болохгүйгээр баяда. Хүн өрөх хүүхдтэй болно, хүүхд хүмүүс ирээдүйд хүүхдтэй болно. Эдгээрээс хүүхдүүдэд туслах тоглоомын өрөөнөөс ахуулаад чин сэтгэлийн төлөмж хэрэгтэй. Би таны гэр бүл төсдөг хамгийн сайн сайхан зүгээр төсдөг хамгийн сайн сайхан зүйлийг таны гэр бүл төсдөг шиг таваас өөрхөн хүүхдтэй төсдөг хамгийн сайн сайхан зүйлийг эдгээр хүүхдүүд төсөөсэй гэж хүсэж байна. Шууд ажилдаа явсан байгаад байгаа шүү дээ. Тийм. Шууд ажилдаа яваад тэгээд 20-ын тайнд нэг юмсан. Биогоос ч одоо жишээ нь өглөө ажилдаа явах, 20-ын ажил гэрлэг байхад ер нь замдаа яг өдрийн хэдэн цагийг зарцуулдаг ер нь? Бараг 3 цаг юм. Бараг 4 цагийн зарцуулдаг шүү дээ. Өглөө эхтэй 2 цаг, орой бараг 2 цаг гэл бараг 4 цагийн зарцуулна. Тэгээд үжирэлтэй байх юм бол тэгээд яг удаана. Үр. Ба. Тэгтийн дагаар нарэ дээр үү тий? Сайхан хэрэгэд бол хүүхдэд бол агаар сайхан шүү дээ. Сайхан шүү дээ. Тийм шүү дээ. Юу тийм шүү дээ. Тийм шүү дээ. За за за. Аттай одоо сүүлийн үед хамт айлт хоноод байгаа. Амбуш ийм юм өгч явуулсан хэрнээ шүү. Нүүр талталхын. За
Маас олж ин хөөх мгаст. Аа, төшөө. Ой. Уухтууд. Саний үйдэд тасгийн хэлэх штэ. Чингээ. Сэл чингээ. Чингээ тиймээ хөч хөөхтүүд. Цагаас олж ин. Тий, дээр сурцсан гэж яах вэ? Юу тийэр баавыг авахар нэг яв өнгө мөнгөөх нь хаашаа. Гэтэ бамбуу шин баа бол хамгийн сайн нэг. Чингээ. Эмч дээр орч нэг хөө юмсан. Оо. Чингээ авчи чана. Гараа авцгаа. Энийн ширээн нь энэ юм уу? Ширээн хамгийн чадлахна тий. Ингээд авч. Сэмэн эмч. Энэ зөв юу болчих вэ гэж. Сэмэн нөө. Харин өчигдөр төвшөө гэдэг энэ дадлагч юмштэй таарад. Тэгээд маша хоног гэж гуусаар байгаа төрөөд ирсэн. Тэгээд өчигдрийн жижиг юмш бямба юмч болохоор заахан хоног гэж тэгээд төвшөөрөөд хонсон. Тэгээд өчигдөр хүүхдүүдтэйгээ ярьж хөөрөөд хонсон. Та их дуу цаг үз тэрнэ. Юу гэж дуу үзв? Цаансаг дөхчин та хүмүүс болж ирэхээр энэ идэгэр дайлаар заа яв. Хөрөнгө хүүхдүүдэд зориулсан жижигхэн уул бобо хасдээ. Одоо хүүхдүүдийн хаал ирэн тий. Хүүхдүүдийн хаал чинь өглөөний цай тий. Тэгэхээр л хүүхдүүдээ болж зарим нь бас унтаа сэрэг байх шиг байна тий. Унтаа даа шдий энэ хүн ерөөсөө. Яг чинь сайн байгаад чинь хөдөө хөдөө. Шинэ унтахгүй. Ана компьютер хакер. Уу яаж нэг өөлдөг байхгүй одоо энэ юм чинь өөлдөг байхгүй зөргөттэй юм чинь. Зөв заяа. Зөв чи. Өөрөөр хэлбэл тэгээд энэ дүнээс шалтгаан тогтдог. Мөн татгаар ч судалтай байлаа. Аа зөв. Оо энэ дүн дээр тэнийг таа. Энэ хараа өөлдөх. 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 Кашаваре. А, инде. Каш инде штэ, каш инде. Там боши, жано. Во. До. Баярлын цэвэр бүтээгдэхүүн учраас хүүхдүүдэд байга асуудал баха. Юу гэж заатаа. Яс биш. Орлогоч чинь яриад яриа. Энэ нь үү? За уучлаарай. Тим хараад шууд уулахаараа царайтай юм байна уу? Шууд харангуйцаа уулж штт. Энэ намд уулцсан. Хүр өнтөсөн. Гай унтсан. Айгу хөөхөн байгаа шээ сүмээ үзэх хүчлэг. Энд юм байна нэ. Чи төвсөөс. Тэ чи айгаа чимээ жаа каш чи авчих уу? Чи сага амра одоо дүүж боссон хүн. Ооч. Хөө. Маша. Юу дэрэг хөл үчи? Тэр. Юу дэрэг тэр. Наа маа шанаа. Шанаа. Зараа. Бас боо. Бомбош юм уу? Ваа, ийм хийх юм уу? Нэг л боо. Барахгүй цаацаа юу бол. Цагаар л хараад барахаар нөхөрлөдөө. Гомэс мия. Ин баун хаан дэх юм. Шууд энэ дэрийг асчихна. Оо, энэ хүүхэд талаа юу? За. За, энэ басаагаар нөхтөд. Тэгээ өндрөр бүрээ. Ачиг очихтай. Гарч оморчих шуулах аяныч усанд. За тэгээд хэлмэр байх нь бодохгүй явлаа заяа. Тэ гараад тэгээд хурдан идэрээ заяа. За баяртай шүү заяа. За анач ээжэн батчаа. За надад нэг ашигч. Ашигчаа тэгээд ажилдаа мартий доо. Сүүлд санаа нь ямар их ажилтай юм нэрэ шүн нойр амьдралч бол үгүй нилээ гэдэг нойр юм өнгөрөх хайр би ч та нарын бодлыг хоёр цаг орчим унтлаа бас
заа бол хэрэгтэй тий. За зүгээр юу ингийн гэсэн явч. Зүгээр. Амбашиг ингийн гэсэн явч. Бол энэ явч шүү дээ. За. За бүгдээрээ баярлалаа, хамаасан баярлалаа. Уцаагаар явуулагаа баярлалаа. Өнөөдөр орой гарна, анаг өдөр очиж штэ, тий? За баярлалаа. Энд их хаалт юм шиг эсэс шигээс ингэ дайлт татдаг юм шиг. За баярлалаа. А. За баярлалаа. Баярлалаа. За баярлалаа. За баярлалаа. Манийн гараа байх юм, манийн гараа байх. За баярлалаа. За бүгдээр урд ирнэ, эдгээрээ. Сумья. Сумяч сайх хэлдэ. За бүгдээр урд ирнэ, эдгээрээ. Бүгдээр эргээд бүгдээрээ сайхан уулзна. Ирээдүйн гэрэл гээтэй байгаа. Баяртай. За хайрлах нь баяртай. За баяртай. За ихнэлсэн цусны арт тавцтай онштой энэ хөхтүүд дээр ирж хонлоо. Цусны хэлэхэд Монголын өрс маш олон болох болтугай. Гэхдээ Монголын ирээдүй эрүүл их байх болтугай гэж үзэж байна.